Hi Machis, өнөөдөр хэдүүлээ кальцийн тухай ярилцах байгаа. Тэгээд бичлэгтээ тавтай морил. Тэгээд Katseye-ийн дебют нь болохоор дебют гэдэг нэртэй. Тэгээд 2024 оны 6 сард цацагдсан юм байна. Одоо хэдүүлээ Katseye-ийн гишүүн бүртээ танилцацгаая. Эхний гишүүн бол София. Тэрний бүтэн нэр нь София Элизабет Гуэвара Лафортеза. Тэр 2002 оны 12 сарын 31-нд төрсөн. Тийм ээ, мартаж болохгүй ганц зүйл бол тэр ямар улсын хүн бэ? Бараг л бүгдээрээ мэдж байгаа даа, тэр Филиппин улсын хүн. За, одоо Софиягаа танилцуулж дууслаа. Одоо Манон руу оръё. Маноны бүтэн нэр бол Мерет Манон Сарпонг Баннерман. Манон 2002 оны 6 сарын 26-нд төрсөн. Тэр Швейцар улсын хүн. Аа бас Гана улсын иргэншилтэй. За, Маноныг ингээд танилцуулж дууслаа. Одоо дараагийн гишүүн болох Даниэла руу оръё. Түүний бүтэн нэр бол Даниэла Андреа Аванзини Лоренте. Лоренте. Буруу жаахан уучлаарай. Йой. Тэр 2004 оны 7 сарын 1-нд төрсөн. Тэр Америкийн нэгдсэн улсын иргэншилтэй. Одоо хэдүүлээ Лара руу оръё. Ларагийн бүтэн нэр бол Лара Ражаплан. Тэр 2005 оны 11 сарын 3-нд төрсөн. Мэдээж Лара Энэтхэг улсын хүн. Одоо мэдээж Меган руу орцгооё. Меганы бүтэн нэр Меган Меог Скэндл. Тэр 2006 оны 2 сарын 10-нд төрсөн. Тэр Хятад улсын хүн, Америкийн нэгдсэн улсын иргэншилтэй. За, одоо хамгийн сүүлийн гишүүн болох хөөрхөн Юнчэй рүүгээ орцгооё. Юнчэйн бүтэн нэр нь Жуан Юнчэй. Тэр 2007 оны 12 сарын 6-нд төрсөн. Тэр Өмнөд Солонгос улсын хүн. Можисүдээ баяртай. Дуустал нь үзсэн бол хайртай шүү. Лайк, subscribe дараарай.